За сонсогдож байна уу? Миний яриа хэр тод сонсогдож байна? За хичээлээ эхлүүлчихв. Миний яриа сайн сонсогдож байна уу? За сайн сонсогдож байгаа байх гэж бодож байна. За өнөөдрийн хичээл болохоор бакалаврын төвшөнд ерөнхий эрдмийн суурь хичээл болох, заавал үзэж судлах ёстой суурь хичээл болох мэдээллийн технологи, мэдээллийн систем гэж хичээл байгаа. Энэ хичээл маань нийт 40 цагийн лекц семинар хосолсон, лаборатори дадлага хосолсон хичээл байгаа 40 цагийн. За энэ хичээл ер нь ямар хэрэгтэй юм бэ? Компьютер чи би одоо өдөр болгон утсаа ухаал компьютер үздэг. Надад ер нь хэрэгтэй болов яах гэж байгаа юм бол гэж бодож иж магадгүй зарим нь. За манай сургуулийн онцлог нь ер нь бусдаасаа юугаар ялгаатай энэ давуу тал нь юу юм бэ гэхээр интернетийн одоо орчинд те сургалтын технологид суурилсан сургалтын тусгай програмаар ордог тийм сургууль учраас бид нар яг одоо энэ сургуулийг эхлээд яваад төгслөө мэдээллийн одоо захин орчинд энэ сургалтыг авч одоо энэ хичээлтэй холбоотой материалыг ашиглаж явнаа. За ингээд бичвэрээ яаж бичих юм, бичвэрийн стандарт ямар байдгийг. За интернетээс хайлт хийхдээ яаж би хайх ёстой юм. За би нэг PowerPoint дээр ихтгэл биччихийг ямар стандарт мөрдөж ажиллах юм, зураг яаж оруулах юм, линкийн холболт яаж үүсгэх юм. За тэгвэл би нэг судалгааны ажил хийгээд гэвэл судалгаа шинжилгээний ямар програм байдгийг зүгээр л би одоо нэг хүмүүсээс баахан асуулт асуугаад шивждэг юм уу, эсвэл судалгааны тусгай програм байд юм уу гэж ойлгож болно те, тэрийг үзэх нь. За тэгвэл за нэг эрдээ нэг одоо тоо мэдээлэл боловсруулах, цалин бодох хэмжээний тийм одоо мэдээлэл олж авах цөмөрөө энэ хичээлийг үзснээр за төгслөө мэдээлэл технологитой холбоотой материал цуглуулж мэдээлэл цуглуулдаг учраас заавал энэ компьютерийн тухай бид нар одоо интернетийн тухай мэдэж авах хэрэгтэй болох нэ. За энэ сэдвийн хүрээнд компьютерийн техник хангамж болон програм хангамж түүгээр дамжиж өгөгдлүүдийн талаар судлах болно гэж байна. За багц чамаагүй хүчин чадалтай ямар нэгэн компьютер бол өөр ямар ч компьютертэй ижил үүрэг даалгаврыг биелүүлж чадна гэж байна. За компьютер нь үндсэн 4 хэсгээс бүтдэг. Дэлгэц буюу монитор, процессор те, оролтын төхөөрөмж буюу гар, input devices гэж, гаралтын төхөөрөмж буюу одоо output devices гэж принтер байгаа. Монитор дэлгэцийг хэлээд байгаа. Өөр. За hardware буюу одоо техник хангамж байна тийм. Энийг 5 хэсэгт хуваад юм байна. За keyboard байна, монитор байна, speaker байна, микрофон байна, янз бүрийн картууд. Мэдээлэл оролтын төхөөрөмж, мэдээлэл хадгалах, боловсруулах төхөөрөмж, гаралтын төхөөрөмж, холболтын төхөөрөмж. За боловсруулалт их ямар төхөөрөмж үүд юм бэ гэж байна. Боловсруулалт их төхөөрөмж нь компьютерийн програм хангамжаас ирж буй командыг хүлээн авч гүйцэтгэх үүрэгтэй. Боловсруулалт их 2 төхөөрөмж байдаг. Төв боловсруулах төхөөрөмж Central Processing Unit буюу CPU гэж ярьдаг. Шуурга санахаа Random Access Memory гэдэг RAM. За бид нар ингээд компьютер авахдаа за хаардын багтаамжнастай сайн лаг хүчин чадал сайтай компьютер авах шүү гэж үздэг. За нэг 500 гигатай хаардтай компьютер авчлаа гэж авсан чинь гэртээ очиж залгаад үзсэн чинь нөгөө компьютер маань амар удаан гацаад байвал юунда байж болох вэ гэж. Тэгэхээр энэ CPU буюу Central Unit одоо Processing Unit гэдгийг сайн үзэх хэрэгтэй. 1000 өндөр хүчин чадалтай компьютер аваад хурд байхгүй бол одоо тэр компьютер хэрэглэхэд утгагүй шүү дээ тийм. Одоо 500 гигатай компьютерт би нэг одоо гигата CPU ч юм уу 2 гигата RAM-тай тийм хосолсон байх юм бол тэр хоёр ажиллахад одоо заавал удаж гацна гэсэн үг. Тэгэхээр 500 гига одоо багтаамжийг нэмэгдүүлэх тусам энэ эргээд RAM CPU хоёрын илүү одоо өндөр үзүүлэлтийг авах хэрэгтэй болдог. За процессор гэдэг байгаа. Бид нар болохоор процессор гэдэг нэг компьютер хажууд байдаг. Хар хайрцаг гэж боддог. Тэгтээ дотор нэг баахан одоо нэг юмнууд байдаг байх гэж боддог. За ноутбуктэй хүмүүс гарныхан доор одоо keyboard-ны чин доор яг тэр процессорт адилхан үйлдэл явагдчихдаг. Төв процессор нэг ясандаа компьютер хөдөлгөөр байдаг. Түүнийг бас CPU гэж дууддаг. Учир нь компьютер доторх мэдээллийн урсгалыг зохицуулах арифметик логик үйлдлийн хийгдэн гэж. Хурдны хувьд CPU хурд хамгийн сайныг сонгох бол 3.4 ГГц-с дээшийг сонгох нь зөв гэж. Зөвхөн хэрэглээний програм Microsoft Office дээр ажиллах бол 3.4-өөс бага байж болно гэж. За процессор нь дараах үндсэн хэсгүүдээс бүрдэнэ. Case буюу гэр нөгөө хайрцаг хэлж байгаа. Memory буюу одоо random
access memory гэж сургаж сонирхоо. Power supply тэжээлийн блок, CD-ROM, CDR буюу DVD-ROM, DVD одоо хөтлөгч, видео карт гэж. За энэ дээр болохоор процессор дотор зүгээр нэг хавтгай юм одоо энэ харагдаж байна те. Энэ болохоор хоосон кейс байна. Хоосон кейс. Их хавтан тэжээлийн блок суйрлагдчихж бусад одоо нэмэлт картууд энэ дээр суйрлагддаг байх нэ. Memory гэдэг. За memory гэдэг ногоон юм одоо карт байдаг байх нь. Энэ болохоор шуурга санахай random access memory. Бид нар одоо компьютер унтардаг штэ. Гинт ингээ restart хийгдээд эсвэл тог тасраад унтрангууд бидний recent file сүүлд хийжсэн файлууд ингээ хадгалагдсан байдаг. Энэ болохоор RAM site одоо RAM бүрэн ажиллаж байгаа компьютерийн мэдээллийг хадгалаад аваад үлдчихдэг. Тийм байдаг бах нэ. За power supply тэжээлийн блок гэж энэ бол мэдээж хамгийн чухал юм байгаа. Тэжээлийн блок нь компьютерийн хамгийн чухал төхөөрөмжүүдийн нэг хувьсах гүйдлийг тогтмол гүйдэл болгон компьютер тохируулан хувиргадаг. За хувьсах 110 вольт, 220 вольт хүчтэйг 3.3 вольт, 5 вольт, 12 вольт хүчтэл нь одоо тогтмол болгодог. Хүчин чадал нь ваттаар хэмжигддэг хөргөлтийн сенс байдаг энэ дэр. За CD-ROM, CDR, DVD-ROM, DVD хөтлөгч гэж эдгээр төхөөрөмжүүд мөн мэдээллийг хадгалах зөөх зорилттой энгийн төхөөрөмжүүд. Их багтаамжтай тогтмол шинжтэй мэдээлэл хадгалахад тохиромжтой байдаг. Тухайлбал толь бичиг, кино, дуу гэх мэт. CD-г зөвхөн одоо ерөнхийд нь 3 хаадаг, зөвхөн уншдаг CD. Нэг удаа бичээд олон удаа ашиглаж болдог CD, олон дахин бичиж олон дахин арилгаж болдог CD гэж 3 байдаг. CD бас дотроо өөр олон янз байдаг байна шүү дээ, тийм. Суулийн хувилбар нь хамгийн их ирээдүйтэй, харин одоохондоо бусад CD-г бодвол арай илүү үнэтэй байгаа гэж. Бид нар болохоор олон удаа бичиж олон удаа арилгаж болдог CD-н дээр ихэвчлэн програмууд бичдэг. Одоо янз бүрийн програм олон дахин хэрэглэх, одоо сургуулийн орчинд хэрэглэдэг тийм. За видео карт гэж. Одоо бид нар компьютер дээр тоглоом суулгаад хүүхдэд тоглодог шүү дээ, тий. Зарим компьютер дээр тоглоом суулгаад hard сайтай, CPU сайтай мөртлөө видео тоглоом тоглох гэсэн чинь гацаад идэг. Тоглоом тоглох гэсэн гацаад идэг. Яагаад гэвэл видео картын үзүүлэлт муу учраас энэ гацдаг график карт, видео карт гэж нэрлэдэг. Тэгвэл дэлгэцээр бичиг дүрс зураг гарах үйлдэлийг монитор ба видео карт хамтдаа гүйцэтгэх нь. Зарим үед видео адаптер гэж дууддаг. Видео карт нь компьютерийн командыг монитор одоо болох хэлбэрт хөрвүүлдэг. Мониторт ямар хэлбэрийг гаргаж байгааг тийм төлөлийн тусгал гэсэн үг. Бүх төрлийн видео карт нь 4 үндсэсгээс бүрдэнэ. Видео chip or chipset, видео RAM, DAC, digital analog converter тийм analog converter BIOS гэдэг. За оролтын төхөөрөмж нь одоо гол үүрэг нь болохоор өгөгдлийг цуглуулж компьютерт оруулдаг. За компьютер болохоор өөрөө тэрийг боловсруулдаг. Гар хулгана, микрофон эдгээр маань оролтын төхөөрөмж болдог. За хулгана гэж оролтын төхөөрөмж. Бид нар мэдээлэл оруулахын тулд хулганаар одоо ашиглана. Хулганы дэлгэцээр курсарын хөдөлгөөнийг удирддаг хатуу хавтгай гадаргуу дээр гүйж ажилладаг жижиг төхөөрөмж идэг. За хоёр төрлийн хулгана байдаг. Одоохондоо л тэгж нэрлэж байгаа. Гэхдээ хулгана маань 4 төрлийн хулгана байдаг тий. Утастай утасгүйгээр л ерөнхийд нь ангилсан болохоос ш оптик маус, лазер маус, энгийн маус гэдэг. Тэгээ дараагийнх нь юу байдаг вэ? Тэгэхээр болохоор өөр төрлийн тэг маус. Энэ зургийн багш дараа нь үзүүлнэ. Товчлуурт гар буюу keyboard гэж гарыг компьютер толгодог залгуураас нь шалтгаалаад уламжлалт AT буюу дараагийнх нь болохоор PS2 USB гэж ангилдаг гэж оролтын төхөөрөмж keyboard. За гар дээр ингээд айгүй олон товчлуурууд байдаг те. Баахан үсэг байдаг. За үсэг латин одоо 26 үсэг байдаг мөртлөө хажууд нь тэмдэгтүүд байдаг. За тэнгуүтээ F1-ээс ахуулаад F12 хүртэлх товч байдаг. За тэгээд Control Alt Shift Caps Lock Tab гэдэг товчлуурууд байдаг тийм үү? Тоон товчлуурууд байдаг. За тэгвэл энэ F1-ээс F12 хүртэлх товчны нэрийг функционал товчлуур гэж нэрлэдэг. За Caps Lock Alt Shift гэдэг эдгээр товчнууруудыг болохоор давхар одоо утгатай товчлуурууд гэж нэрлэдэг. За микрофон компьютероос интернетийн сүлжээгээр дамжуулан аль нэг компьютерийг хэрэглэгч болон ердийн телефон утас руу залган ярих өөрийн дуу хоолойг компьютерт бичиж хадгалах зэрэг одоо микрофоныг бас ашиглаж болдог байна. За оролтын төхөөрөмжүүд гэж байгаа. Энэ болохоор DIN 5 хүлтэй бүдүүн залгуур, PS2 5 хүлтэй жижиг залгуур, USB залгуур, залгуурын хооронд хувиргагч кабель байдаг тул ямар ч төрлийн гарыг одоо хэрэглэж болно гэж байна.
За гаралтын төхөөрөмжүүдийг өргөн компьютер дээр боловсруулсан мэдээллийг хэрэглэгчдэд ямар нэгэн байдлаар хүргэх явдал юм. За энэ ойлгомжтой тий. Оролт гаралтыг бол бид нар ойлгоцсон. За гаралтын төхөөрөмжүүд принтер, процессор боловсруулсан мэдээллийг принтерээр гаргана, дэлгэцээр гаргана, өсгөгчөөр яриаг нь гаргана, спикерээр. Дэлгэц буюу монитор гэж. За бидний одоо энэ хэрэглэж байгаа компьютер. За жишээлбэл та нар одоо дөнгөж шинээр компьютер аваад удаагүй бол та нарын компьютерийн дэлгэц маань 1500-аас 6000 хүртэл ажиллах тийм цагтай байдаг тусдаа. Одоо энэ хит ягаан туянаас хамгаалсан урдаа тийм шилэн гадаргуутай байдаг. Тэр болохоор одоо хэрвээ хуучин компьютер авлаа гэхэд 1 жил ашигласан компьютер бол тэгээд ер нь бол 1500-аас дээш цаг хэрэгэлсэн гэж үзээд энэ хит ягаан туянаас та нарыг хамгаалах одоо нүдний тийм бүрхөвчиж хамгаалах бодисгүй одоо тийм хамгаалтгүй болсон гэсэн. Өмнө дээр үед одоо та нар 90-д онд нэг компьютерүүд байдаг байсан шүү дээ. Урдаа ингээд нэг том цагаан бөмбөр компьютер болохоор урдаа юутай нэг дахиад нэг шилэн хавтан унжуулсан байдаг байсан шүү дээ. Санаж байна. Тийм компьютер болохоор яг нэг шилэн юунууд байгаа. Хамгаалтын юутай хавтантай гэсэн үг. За монитор нь үндсэн 3 үзүүлэлт байдаг. Диагоналын хэмжээ гэж байгаа. Diagonal size инчээр. За 21 инчийн дэлгэцтэй гэж ярьдаг шүү дээ. 32 инчийн дэлгэцтэй зурагтай адилхан нейтрал ба тодорхой resolution гэж цэгийн одоо тоогоор дүрс сэргээх хурд refresh гэрсээр илэрхийлэгдэнэ гэж байна. За бид нар ингээд хичнээн одоо ингээд компьютер интернетийн орчинд сурж байгаа ч гэсэн зарим нь ингээд утсаараа үзэж ч гэсэн хэрэг компьютероос хичээлээ орох гэж байгаа бол эхнээсээ зөв ингээд дадал хөвчлөлтөд зөв суугаад зөв ингээд компьютераар суугаад тэгэхээр бид ямар нэгэн одоо оюуны ачаал авахгүй, биеийн ачаал одоо буруу ачаал авахгүй, ядарахгүй одоо ажиллаа хийх сургуулийн хичээлдээ суух боломжтой болж байгаа. Буруу сууснаас болоод янз бүрийн одоо өвчин, эмгэг тэгэд ингээд гар өвдөн, нуруу өвдөн, нүд чилэн, хөл өвдөн, толгоо өвдөн, иймэрхүү эмгэгүүтэй энэ цаашаа явах юм бол ямар нэг одоо өвчний суурь болдог. Тийм учраас анханасаа одоо бид нар төгсгөлөө компьютер араас хичээлдээ сууна гэвэл болж игэл зориултын ширээ сандлыг хэрэглэхийг багш нь таарч зөвлөж байна. За гаралтын төхөөрөмж. Спикер, маус, микрофон, тэгээд маус гэнэ спикер, жихэлж, камер, веб камер, проектор, модем, принтер байдаг ахнэ. Флаш соних адер суурилсан төхөөрөмж гэж байна. Флаш. За бидний дээрүүд флаш гэж байхгүй нөгөө уян диск, флоппи диск энэ гэл тийм байдаг гэсэн. Одоо сүүлийн тарин флаш гэдэг одоо гайхамшигтай төхөөрөмж гарснараа бид нар одоо маш хэрэгтэй болсон байгаа. Жижигхэн одоо долоовор хорон шиг жижигхэн одоо төхөөрөмжөнд 40 гига, 80 гига хүртэлх хэмжээтэй үйлдвэрлэгдэж байна гэж байна шүү дээ. 80 гига гэж засар их мэдээллийг багтаана гэсэн. За флаш санах хойно тэжээлээс хамаардаггүй бөгөөд санах хойд төрөл өгдлийг микроскоп бичиж хадгалдаг. Флаш санах хойд тулгуурласан төхөөрөмжийн бүрэлдэхүүнд хөдлөх хэсгүүд байдгүй тул түүнийг өгөгдөлд хадгалж зөөж авч явахд маш их тохиромжтой. Мэдээлэл тэгчээр дээр одоо бичиж уншихын тулд USB портоор компьютерт залгадаг. За компьютер. Компьютерийг одоо бүрдүүлэх хүчин зүйлсээс гадна одоо гадна талаас нь бас авч үздэг. Одоо энэ дээр процессор, монитор, keyboard, mouse, хичээлийн залгуур, төв процессор гэж байдаг байна. За ideal typing position гэдэг одоо зөв байрлах зураг нь байна. За програм хангамж гэж юу гэсэн үг юм бэ? Софтвер гэдэг. За програм хангамж гэдэг нь техник хангамжийн хэрэглэгч бүрэн одоо хэрэглэх нөхцөлийг хангаж өгдөг байх ёстой. Програм хангамжийг үйлслийн систем одоо системийн хэрэглээний гэж ангилдаг. Тэгээд энэ дээр нь болохоор систем гэдэг нь үйлслийн систем хэрэглээний талаас нь болохоор Word, Excel гэл бид нар нөгөө бичвэрийн програмууд гэдэг те. Тэгээд PowerPoint, PageMaker гэдэг. За driver install гэх техник хангамжийг ажиллуулах. Мэргэжлийн аудио карт, мат карт utility програм, ScanDisk, Kaspersky, antivirus гэдээ ангилж болдог бас. Системийн програм хангамжийг BIOS, оролт гаргалтын систем, OS одоо үйлслийн систем гэж хоёр ангилдаг байна. Үйлслийн систем нь болохоор энэ нь болохоор яадаг вэ гэхээр TAM буюу компьютерт өөрийнхөө байгууламж тэдгээрийг бүрдүүлж буй блок микросхемуудыг одоо микросхемуудын ажиллагааг шалгах
тест програм онцлох диск бичигдсэн бичлэгийн секторуудыг эмхэлж зэгслэхэд зориулттай байдаг гэж байна. За ерөнхийдөө энэ компьютер маань өөрөө бас хичнээн ингээд одоо би жишээлбэл одоо энэ дахин хичээлийн програмыг нэгээд та нарт ингээд PowerPoint төр хичээл үзээд явж байгаа ч гэсэн компьютер маань цаагаараа бас давхар үйлсийн систем дээр өөрсдийнхөө одоо мэдээллүүдийг зэгцлэх үйл ажиллагаа хийдэг байх нэ. Хийг явж идэг байх нь. За хэрэглээний програм гэж юм. Хэрэглээний програм гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэхлээр энэ компьютерийн програм хангамжтай одоо онцгой байр эзэлдэг ба тодорхой салбарт үйл ажиллагааг автоматжуулах зорилттой байдаг. Өнөөдөр дэлхийд дээр компьютер хэрэглээний програм асар түргэн уртастай хөгжиж шийдвэрлэх асуудлыг хүрээнд тэлсээр байгаа. Хамгийн өргөн дэлгэр ашиглаж байгаа хэрэглээний програмуудыг дурдвал бид нар одоо салбартаа хэрэглээний програмуудыг янз янзаар ашиглаж байгаа шүү дээ, тий. За барилгын салбарт бол AutoCAD, 3D Max энэ гэдэг CorelDRAW энэ гэдэг ашиглаж байгаа интерьер экстерьер програм. За тэгвэл сургалтын байгууллагт юуг ашигладаг юм? Нөгөө хүснэгтэн мэдээлэл боловсруулах, тоо мэдээлэл боловсруулах, Microsoft Office, Word, Excel, PageMaker гэдэг ашиглах нь шүү дээ. За тэгвэл урлагийн салбарт юуг ашигладаг юм? Дуу хаваа хөгжмийн програмуудыг ашиглана. Янз бүр байдаг бах нэ. За тодорхой зорилгоор тодорхой нэрийн дор хадгалсан бүлэг мэдээллийг файл гэж нэрлэдэг. Файл нэр төрөл хэмжээ байрлалаас шалтгаалаад 4 өөр хүчин зүйлээр тодорхойлогддог гэж байна. За файл гэж яг юу гэдэг вэ? Та нарт энэ амар чухал хэрэг болно. Нэлээд чухал хэрэг болно. За тодорхой зорилгоор тодорхой нэрийн дор хадгалсан мэдээллийг файл гэж нэрлэдэг гэдэг байгаа шүү дээ, тий. Тэгэхээр одоо энэ дээр би нэг миний юг харж байна уу? Дэлгэц харагдаж байгаа, тий. За энэ W үсэгтэй Монгол дахь сургуулагцсан. Энэ нэг файлыг хэлээ. Энийг бол нэг файл гэж нэрлэж байгаа. Энийг тийм багц. За тэнгуүтээ энэ нэг файл нэлээ. Соёл хэлний бэлтгэл зуучлал гэсэн. За энэ нэг фолдер гэсэн. Одоо энэ бол фолдер. Олон файлуудыг эмх цэгцэнд оруулаад хадгалсныг фолдер гэж нэрлэдэг. Саяны нэг жижиг юм болохоор файл гэж нэрлэдэг шүү дээ. Олон файлуудыг нэг хавцанд хийчихээр фолдер болчдөг. Фолдер гэдгийг маань болохоор юу гэж нэрлэх вэ? Одоо энэ болохоор миний одоо энэ дэлгэх гэж байгаа юм болохоор зөвхөн файл нь гарч ирнэ. Одоо энэ Word хэлний одоо Word энэ болохоор файл байна. За тэгвэл олон файлуудыг нэгтгээд нэг хавцанд хийчихвэл фолдер болдог байх нэ. Би маус хоёроо дараад new гэдэг дээр дарахаар new folder гэж гарч ирж байгааз энийг фолдер гэж нэрлэдэг. Олон хавц одоо материалыг оруулсан юм. За мэдээллийг бид нар хэмжих нэгжийг ер нь яаж хэрэглэдэг юм бэ гэж байна. Мэдээллийг хэмжих нэгж хоёрын тоолын системд явагддаг. Bit byte гэдэг. Bit буюу binary dash гэдэг одоо dish гэдэг bit гэж нэрлэгдэх энэ мэдээллийн хамгийн бага нэгж бөгөөд хоёрын тоолын систем тэг эсвэл нэг нэгжийг илэрхийлнэ. Byte нь болохоор 8 битийг агуулна. 1 байт 8 бит 1024 байт 1 килобайт 1024 килобайт 1 мегабайт 1024 мегабайт 1 гигабайт за 1024 гигабайт 1 терабайт болдог. Терабайт гэж сонсч байсан та нар? 1020 одоо мэдээллийн одоохонд бол хамгийн одоо том нэгж. Цаашаа терагигабайт гэж зөндөө гарсан нэмэгдэж. Аха. Зөв гарцсан байгаа тий. Тий. Тэгээ одоохондоо мэдэхгүй болохоор багш нь терабайт дээрээс ихсэл танилцуулчлаа за. Байна. За тэгвэл дараагийнх нь хавтад гэж сая ярьсан те фолдер гэдэг олон мэдээллийг одоо эмхэл зэгцэлтэй хадгалахын тулд бид нар фолдер гэж нэрлэдэг. За та нарт би нэг даалгавар өгнө. Хамгийн ихний хичээл дээр л даалгавар өгнө. Ямар даалгавар өгөх вэ гэхээр та нарт төгсөлтөө одоо баг 30 хэдэн хичээл үзэх бах дор хаяж 30-аас 40 хичээл үзэн мэрэгжил болгон тусдаа гүндгийрээд явчих штэ. Улирлаас шалтгаалаад. Тэгэхээр хичээл болгон дээр нэг фолдер үүсгэн багш нар өдөр болгон та нар л хичээлийн лекц 1 лекц 2 гэж явуулж байгаа штэ тий. Тэр болгоныг та нар хадгал. За жишээлбэл фолдер 1 өчтөр англи хэл орсон. Тэрний өмнөх өдөр одоо сагууг үндсэн дээр орсон баг. За энэ дээр яг мэдээлэл технологи гэдэг фолдер үүсгэн та нар. Тэгэл одоо өнөөдрөөс ахуулаад миний явуулсан хичээлийн бүх файлуудыг нэг нэгээр нь хадгална. Энэ яванда та нарт маш их хэрэг болно. Мэдээллийн технологи хичээлгээл хадгалаад энэ дотор миний файлуудыг хийн. Одоо миний явуулсан хичээлийн файлуудыг. За тэнгуут англи хэлгээл хадгална. Англи хэлгээл. За санхүүгийн үндэс орж байгаа тий. За санхүүгийн үндэс гэж фолдер үүсгэн та нар бас.
Санхүүгийн үндэс. Надад солонгос хэл орно. Солонгос хэл гэж бичнэ бас. Энэ болгон дээр тэр хичээлтэй холбоотой бүх материалуудыг хийн гэсэн үг. Менежментийн үндэс хичээл орж байгаа. Менежментийн үндэс гэдэг анханаас ингээд эмх зохицтой явчих юм бол бид нар энэ та нарт дараа нь маш их хэрэгтэй. Менежментийн үндэс. За ингээд 5 хичээл байна тий. Англи хэл, санхүүгийн үндэс, мэдээллийн технологи, солонгос хэл, менежментийн үндэс гэдэг. За энэ хичээл болгон дээр ингээд фолдер үүсгээд хичээлтэй холбоотой бүх материалыг явуулна шүү. Хийн. За. Тэгэнгүүтээ дараагийн хичээл дээр нь задуур яачаараа. Дэлгэснийхаа ширийг багш нь өөрчлөлт. За ер нь сургалтаар хичээл үзэх ямар байна манайхаа? Гоё яагаад ч хичээл үзэх. Тэжгүй. За дах. Энэ нөгөө оюутнууд зарим оюутнууд нөгөө хичээлдээ орж чадахгүй нэг багш нь холбож өгöd хий заа гээл. За тэгэхээр ингээ. За дараагийн одоо заавал одоо дээд сургуулийн стандарт хэмжээнд эхний лекцийг заавал үзүүлэх хэрэгтэй. Зарим ч одоо компьютерийн тухай мэддэг юм заагаад ямар хэцүү юм бэ гэхэл бодож иж магадгүй. За компьютерийн хамгаалалт гэж юу юм бэ? Нөгөө вирусны эсрэг хамгаалалт гэж яриад байдаг шүү дээ. За бид нар ингээд янз бүрийн тирал хэлбэртэй буюу үнгүү татах одоо тийм антивирусны програмуудыг суулгачдаг. Зарим нь яхаа мөнгөтэй бид нар мөнгөтэй програмууд, лицензтэй програмууд татаж авдаг. За тэгвэл бид нар вирус орчинд яаж өөрийгөө халдварлахгүй хамгаалах хэрэгтэй юм бэ? За вирусээр халтсан файлыг нээж хэрэглэхэд өөрийн хувилсан холбооттой гамт компьютерийн бусад програм, дата файл, хатууд эзэхийн бүх сектор тархаж халддаг гэж. Өөрөөр хэлбэл компьютер зөвшөөрлөгөөр нэвтрэх чадвартай тодорхой үүрэг зорилготой програмыг вирус гэж нэрлэдэг. Вирусыг болохоор компьютерийн нөгөө хакерчид болохоор өөрсдөө албаар гаргаад тийм тэрний эсрэг програмыг зарахын тулд бизнес хийхэд бол вирусыг албаар гаргадаг. За бид нар хэрэг вируснаас хамгаалахын тулд яах ёстой юм? Янз бүрийн татахгүй лах хэрэгтэй байхгүй нэгдүгээртэй. За компьютерийн дэлгэц үе явчих. Системд ямар ч тайлбаргүй доголдол үүсэх. Компьютер ажиллаж байхад урдынхаасаа удаашрах. Компьютерийн бүүтийг бүрэн ачаалж чадахгүй байх. За компьютер ингээд асалт нь удаашрчдаг шүү дээ. Уншаад байдаг те. Асж байгаа нь. Уншаад тэрийг болохоор вирустэй компьютер тэгдэг байхгүй ихний. За тэр зарим үед алдаа өгч өөрийгөө ачаалсан хэвлэх. За тэр чинь ингээд гацаал одоо хэвлэхгүй эсвэл амар олон хуудсгийн твлээд байвал бас тэр вирустай холбоотой. Файл эсвэл директор зарим нэг үед гарч ирэхгүй байх. Компьютерийн чанга гарагч тогтмол хугацаатаагаар дуугах. За компьютерийн спикертэйгээ ноутбук ч юм ингээд сонж ахар дуурайх юм бол бас вирустэй гэж үздэг байх нэ. За яаж хамгаалах юм бэ? Бидэрт бол хамгаалах нь чухал тий. Зайлшгүй ямар нэг вирусны програмтай байх хэрэгтэй тэгжиж хамгаална. За ихэнх лицензтэй програмууд бол гайд хугацаанд найдвартай хамгаалдаг. За энэ тэндээс интернетээс бид нар үнэгүй одоо програм татаж авахд бол бид нар бас хичнээн тухайн үед татчих байгаа юм шиг боловч дахиад өөр вирусээр халдварлуулж идэг. Тухайн вирусны програмынхаа хамгаалтын баазын мэдээллийг байнга шинжилж апдейт хийж явах хэрэгтэй гэж байна. За зөөврийн диск, флаш, SD карт, memory карт, Bluetooth картуудаа зөвхөн компьютертэй холбогдоо заавал уншилж вирус нь уншиж устгах хэрэгтэй. За шаардлагагүй компьютерт шаардлагагүй тохиолдолд одоо ширээ унтраад байх гэж байна. Бид нар ингээд дотоод сүлжээнд ч юм уу янз бүрийн компьютертэй шеэрлсэн байдаг шүү дээ тий. Тэрийг бас унтраад явах хэрэгтэй. Утсаа компьютертэй холбосон үед ч одоо шеэр хийсэн гэсэн үг хоорондоо тэрийг бас салгаж явах хэрэгтэй. Зарим үед биеийнхээ одоо хотспотоор нөгөө Wi-Fi-га хувааж хэрэглэдэг шүү компьютерын тэртээ тэрийг бас салгаж явах хэрэгтэй. За гарал үүслэн сайн мэддэхгүй интернетээс авсан програмуудаа болгоомжтой харьцаж аль болох ажиллахгүй байхыг хичээх гэж байна. За ямар нэгэн компьютер дээр тоглоом татах, ямар нэгэн жижиг мимик одоо үйлдэлүүдтэй тоглоом дээр татаж болохгүй бас анхаарах хэрэгтэй. Интернет гэж байна. Интернетээр зарчихдаа найдвартай браузер хэрэглэх гэж байна. Mozilla Firefox одоо Google Chrome гэх мэт
янз бүрийн өөр сайтууд, өөр програмуудаар зочлохдоо болгоомжтой байх хэрэгтэй гэж байгаа. Янз бүрийн хүний блог, хориглосон сайт, блогууд руу бол орж болохгүй. За энэ дээр хүлээн авсан мэйлд чи attachment буюу хавсралт болгож явуулсан файлууд хэрвээ exe.com bet одоо ийм өгөгдлүүдтэй байх юм бол ажиллаж болдог файлуудад бол та захиаг нээж үзэхгүйгээр одоо устгах хэрэгтэй гэж байгаа. Энэ болохоор вирустэй холбоотой гэдэг байна. За нэмэлт гэж байгаа. Компьютертэй холбоотой нэмэлтүүд компьютерийн түүх анх хэдэн онд компьютер үүссэн юм бэ? Хин гэдэг хүн компьютерийг үүсгэсэн гэдэг энэ линкийн холболтын багш нь хийсэн байгаа. Энэ дээр шууд дата дотор та нар үзчихнэ. За шинэ технологиуд гэж байгаа. Ирээдүйн технологиуд, хэрэглээний програмууд гэж байгаа. Эдрийг ингээд би оруулсан байгаа. Эдрийг та нар сатаад аваарай. Би нэг одоо маргааш энэ хичээл дууссан дараа энэ хичээлийн файлыг удирдлага мэдээллийн системд оруулчихна. За ингээд ямар ч хийлгэж принтер гэдэг. За эхний танилцуулах лекц нь болохоор энэ байгаа. За дараа нь цөмөрөө үндсэн хичээл рүү орё одоо. За үндсэн хичээл нь ямар учиртай хичээл яаж орох гэж байгаа юм бэ гэхээр за хөтөлбөрөөр багш та нарт танилцуулна. Мэдээллийн технологи, мэдээллийн систем энэ хичээлийг үзснээр бид нар ямар одоо мэдлэг чадвар ашиглах юм бэ, мэдэж авах юм бэ тэрийг үзнэ. За миний хөтөлбөр энэ сайтаа. Энийг өөрчилж жагаад орхисон байгаа юм байна да. Нэг загварт оруулах гэж жагаад орхисон юм байна. За ямар ч юм бид нэр хичээлийн туршид нийт 16 лекц семинар орох нь байна. Хичээл болгоны дундуур. За хоёр дахь лекц ямар ч юм танилцуулчих. Интернетээс хайл дэвтэр та нар юу яаж ажилладаг вэ? За яриарай. Одоо харилцан явна шүү дээ. Google ашиглаж. Google солонгостойгоо хүүхдүүдтэй Neurosec.com, Google өөр янз бүрийн ашиглах байлгүй дээ, тийм. Тухайн ямар вебийн хөтөж яаж ин тэрийгээр л ашиглах байх та. Хэрэгэл сурснаар. За. Та нар өмс рүү орж үтсэн үү? Үтсэн. Одоо ойлгоогүй юм байна уу? Баг одоохондоо гараагүй л. Одоохондоо гараагүй нөө. Миний дэлгэц өмс рүү орсон дэлгэц харагдаж байна уу танаас? Үгүй. За одоо. Одоо харагдаж байна уу? Харагдаж байна. За бид одоо өмс space байна. Google харагдаж байна. Yes, okay, би space-ээр ойтнлоо өмсөн линк явууллаа. За удирдлага мэдээллийн системтэй одоо ингээд төгслөө бид нэр ажиллах нь шүү дээ, тий. Энд дээр одоо мэдэхгүй чадахгүй асуухад ойлгохгүй байгаа юм одоо дор нь асуугаад. Эдгээр нөгөө Европоос авсан одоо яг Америкээс авсан хөгжүүлсэн бид нар өөрсдөө хөгжүүлж байгаа юу ахгүй юу? Сайт ахгүй энэ болохоор програм хангамж гэсэн. Монголд одоохонд яг ийм зохицоор нийцсэн програм хангамж байхгүй. За тэгвэл дараа дахин хийгээд явъя. За хамгийн түрүүнд бид нар хайлтын системүүдийг ашиглахдаа HTTP/www гэж ерөнхийдөө бичиж жагаад хэрэгтэй юунуудаа бичдэг те. Сайтуудаа. За хайлт хэрэгтэй Google одоо Google-ыг ашиглахдаа ер нь хамгийн одоо реклам багтай хэрэглэхэд хэлбэр байдаг Google нь. За яг хоо Gmail тэр веб хуудсуудыг английн ялгаж дэд бүлгүүдэд үүсгэсэн хэвээр хөөж мэдээллийг хайхад амархан байдаг. За Alta Vista гэдэг энийг сонсч ирсэн үү? Айгүй олон үр дүн гаргаж ирдэг тийм. Тал талаас нь. За хэрэг таны хайлт ямар ч хариу олохгүй бол ер нь яах ёстой вэ гэж байгаа. За тэгээд хайлтын систем тусалцаа болон архин уншиж зааврын дагуу хайж байгаас шалгана. Үгсийн алдаагаар шалгана. За энэ бол нэг бас мэдж байгаа ах гэж бодож байна. Ижил өгтөө үг өөрсөн хэлбэрээр нь бас хайж олж олно. Өөр хайлтын систем дээр хайх ёстой гэж байна.
За сонирхуулсууд гэдэг энэ сарны гадаргыг харахыг хүсэж байвал энэ линкэн дээр дарна уу гэж. За энэ дээр дарахад шууд одоо нэг сарны гадарг шууд харагдах юм байна л та. Энэ дээр харагддгийг. За та нар л энийг явуулахад та нараас харж үзээрэй. Шууд нөгөө NASA-гийн тийм л дагуулын линкийг явуулсан байгаа. Тусгай үедээ бид нар ингээд сарыг харна гэсэн үг байхгүй. За хайлт ихтэй анхаарах зүйл. За хайлт ихтэй тухайн сэдвтэй хамаарх аль болох олон түлхүүрүүдийг эхний ээлжинд оруулж үзэж олдохгүй бол түлхүүрөөгөө цөөн явуулж хайх хэрэгтэй гэж байна. Бид нар одоо тэрийг их хийж үзэж байгаа л үү дээ. Facebook дээр хүний нэр ID хайх гэж одоо янз бүрээр хайлт хийж үзэж байгаа шүү дээ тий. За түлхүүрөг. За эндээс бас айгүй сонин юмнууд та нарыг мэдэхгүй юмнууд тайлбарлаж өгье. Нэмэх тэмдэг одоо хайхлаа нэмэх тэмдэг ашиглах юм бол үүнийг ашигласнаар заавал байх ёстой утгыг агуулна. Жишээ нь Harry Potter нэмэх 3 гэвэл 3 дугаар ангийг нь хайна гэсэн үг. Тэгээ энийг мэднэ. За уламжлал одоо энэ тэмдэг нь одоо яг ижил утгатай үгнүүдээр хайна гэж. Та ямар нэгэн одоо ямиг хайхыг хүссэн боловч тэр үгийнхаа утгыг мэдэхгүй байвал ийм тэмдэг тавьж агаад ард нь одоо хайх үгийнхаа ард ийм тэмдэг тавиад хайх юм бол илүү олон утга гарч ирэх нэ. За хасах юм шиг юм тэмдэг байгаа. Энэ нь болохоор нэмэх тэмдгийн эсрэг утгатай байна гэсэн одоо үг байх ёсгүй утгыг харуулна гэж байгаа. Or гэж байгаа. Энэ болохоор үүнийг Boolean төрлийн гэдэг жишээлбэл Лондон юм уу Парис хотод амралтын газар хайж байгаа бол vacation London or Paris гэж хайх хэрэгтэй гэж байна тийм. За тооны интервалаар яаж хайх вэ гэж байна. Дээд доод хязгаарын дунд 2 цэгтэйгээр бичин. Жишээлбэл Xbox 360 $250 $300 гэж хайвал танд $250-аас $300 үнэтэй Xbox олно гэж шүү дээ. Дунд нь ингээд дасал тавьчихна шүү дээ. Гэхдээ дасал нэг цэгүүд тэгж тавьж хайх нь. За тусгай өгнүүд ашиглах гэж байна. За инти чайл гэж энэ болохоор маш чухал түлхүүр бөгөөд хуудасны нэрийн доор title байх үгээр хайдаг хамгийн түгээмэл ашиглагддаг темплейтсүүд. За энэ дэр ингэж байгаа. За би болохоор багш надаа ингэн за мэдээлэл технологийн хичээл яг яаж авдаг гэхээр дандаа семинарлж орно. Өнөөдрийн оны хичээл болохоор зөвхөн танилцуулах хичээл болохоор ингэж орж байгаа. За маргааш дараагийн 7 өнөөс хичээл орохоор багш нь шууд компьютер дээр ингээд ажиллаад эхэлнэ, юм ажиллаад эхэлнэ. Тэр компьютертэй хүүхдүүд шууд дагаад минийхийг дагаад хийх хэрэгтэй. Дагаад хийх гэсэн үг. За түлхүүрэг. Жишээ нь 3 милтэй километр майлын хэмжээсийн километр шилжүүлэх гэл. За $23 евро шилжүүлэх энэ төргээд энэ минийг одоо яаж хайх юм гээд аюу гоё тийм тэмдэгтүүд ашиглах одоо бүх юмнууд энэ дээр байдаг түлхүүр өгнүүд. За онлайн орчуулгын програмууд байдаг. Altavista.com, Translation HTML, Google орчуулгын програм бас тийм сайн биш те. Google Translate. За Wikipedia ашиглах. Энэ бол айгүй сайн. Та нар Wikipedia сайн ашиглах хэрэгтэй. Wikipedia гэдэг нь сайн байна. Маш сайн. Та нарыг болохоор толгой өгч одоо түүний тархийг сайн задлан ном гэсэн үг одоо бид нар Kindle гэдэг компьютер дээр яг үнэ. Янз бүрийн мэдээлэл агуулал янз бүрийн юм хийдэг штэ тий. Wikipedia-тэй тань сайн нөхөрлөөрэй. Одоо багш чинь жишээлбэл санхүүтэй холбоотой хичээл орж байгаа, менежменттэй холбоотой хичээл орж байгаа. Та нараас янз бүрийн асуувал хариулж амжихгүй бол Google дэж амжихгүй бол Wikipedia дээр гээс хариултанд бичиж харж болно бас тий. Сэргэлэн хүүхдүүд бол гээс хараад хэлж штэ. За 2004 онд ихсэн энэхүү монгол хэлний хувилбарт одоогоор 11,306 өгүүлэл байдаг гэж Wikipedia дотор. Wikipedia чинь монголоор гарч ирдэг шүү дээ тий. Анх ихсэн англид гэж 2001 оны 1 сараас эхэлсэн 3 сая Wikipedia төсөлд нийтдээ 16 сая орчим өгүүлэл бичигдээд байгаа гэж байна. За, юун дөрөнд анхаарч засах ямар зүйлүүд байгаа юм бэ? За, бид нар одоо та нар ихэвчлэн iPhone барьж байгаа юу? iPhone утас барьж байна. Тэгэхдээ мэдээж бид нар нөгөө iTunes суулгаад, Monkey суулгаад одоо нөгөө iTunes суулгадаг байлгүй дээ тий. Icon гэдэг шүү дээ. Icon суулгаад Монгол фонт суулгацсан байгаа шүү дээ утсан дээр. Мөн үү? Үгүй. Icon CGM-ийг суулгаагүй юу? Үгүй шууд нөгөө нэг Оросынхаг нь ашигладаг шүү дээ. Амар. Icon CGM нь бүр амар шүү дээ хүүхдүүдээ. Icon CGM-ийг танаас тэр жоохон ядаргаат юм л. Гоё ш надаа. Улс их орны мэдээлэл баймбаа орж ирээд байгаа сте. Тийм байлээ. Тэр чинь айгу зүгээр ихгүй. Жишээлбэл өнөөдөр надад биш үү те. Япон улсын засгийн газраас Монгол улсад 850 сая
Америк долларын хөнгөлөлтөд зээл олгохоор боллоо гэд мэдээлэл ирж шít. Facebook-ээс үзэж амжаагүй мэдээлэл ингээд icon тийг юм над руу явуулчихж байгаа байхгүй. Айгуу зүгээр юм билэ. Энийг бас суулгачвал зүгээр л юм байлаа. За бид нар тэгээд одоо компьютер дээр Monkey суулганаа. Монгол гар суулгана, Mon font суулгана тий. За encoding зэрэг тийм хуучирсан стандартын гормыг. За Unicode гэж байна. За жишээлбэл энэ дээр ингэж байгаа. Бид нар янз бүрийн одоо компьютер дээр арай л фонтоор ингээд одоо арай л за багш нь одоо тайлбарлаж өгье. Зарим нь ойлгохгүй байгаа багшийнхан яриад байгаа жишээлбэл. За энэ дээр юу гэх вэ? За жишээлбэл энэ дээр ингээ нэг жоохон уншаад. Not responding. За шинээр нэчтүү. За Монгол улсын хэмжээнд, олон улсын хэмжээнд ч гэсэн бид нар одоо юм бичих шүү дээ. Одоо файл бичихтэй. Бичгэн одоо мэдээлэл боловсруулахдаа сайн байна уу гэд би биччихлээ. Олон улсын стандарт тахгүй юу? За би сайн байна уу гэдгийг биш үү те. За би ингээд аюу сонио одоо юун дээр биччихөө. Мон өргөтгөлтэй фонт дээр биччихээ. За ямар. За Нев Чамс Роман гэд энэ дээр би биччихсэн. Тэгсэн чинь энэ би ингээд баах хичээл слайд ингэж бэлдэж та нар л явуулсан чинь та нарын компьютер дээр энэ миний энэ фонт танигдахгүй. Сайн байна уу гэдэг нь баахан дүрс очиод наалт чинь. Тэгвэл энийг таних тул та нар мэдээж фонтоо өөрчилнө те. Фонтоо солиод хайж үзэн шүү дээ. Гэтэл та нарын фонтын санд бас тэр фонт байхгүй бол нэгдэхгүй. Ер нь Монгол улсын хэмжээнд л энэ айгүй хэцүү. Уншигч танигдна. Гадаад байгаа оюутнууд дандаа лицензтэй програм ашигладаг учраас офис хэрэглэнэ. Танигдахгүй. Одоо Солонгост байгаа компьютер чи хангил софттэй байгаа шүү дээ, тий? Хангил софттэй байгаа. За Монгол бид нар тэгвэл өөрийн гэсэн лиценз худалдаж аваагүй учраас дандаа хулгайн програм хэрэглэдэг. Бидний офис чинь бидний хэрэглээд байгаа компьютер чинь дандаа хулгайн програм байхгүй. Бид нар хизээч өөрийнхөө монгол хэл дээр үйлчлэл системтэй компьютер одоо байхгүй шүү дээ. Хэрэглэгдэх хүн тий? Тэр одоо Солонгос одоо компьютерүүд чинь танаа юу Солонгост бол хангил софт одоо би PowerPoint-ийг дэлгэцэн байлаа гэхэд home insert design гэдэг чинь бүгд солонгосоор бичигдсэн байгаа зү. Тэгэхээр Солонгос одоо аль биесны Microsoft Office-ийн аль биесны лиценз эзэмсэгч байхгүй юу? Microsoft-ийн. За тэгсэн чинь манай Монгол лиценз эзэмсэгч биш учраас англи хэл дээр байгаа энэ софтыг хулгайлаад хулгаан журмаар одоо хэрэгжилж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар энэ дээр Монгол зөвхөн одоо саяны код таниал одоо арай л монитор уншигдана. Би энэ дээр ингээл та нарлаа бага арай л мон дээр юм хийгээл явуулах юм бол та нарын компьютер лицензтэй програмтай учраас миний явуулсан файлыг танихгүй учраас бүх стандарт дээр заавал арай л ашиглах хэрэгтэй. Арай л гэдэг фонт дээр. Окей. Сайн байна уу гэдгийг би бичээд арай л дээр бичих хэрэгтэй байхгүй юу? Энэ арай л гэсэн маа ариал. Энэ дээр бичсэн байхад бол та нар ч одоо ашиглах боломжтой дэлхийн альч үнцэг лицензтэй програм ашиглаж байгаа хүмүүс уншна гэсэн. За энэ дээр ингэж шүү дээ. Windows XP-гээс эхлэн дагалдаж ирдэг Монгол гарын горим юм байна гэх тээ. За тэгвэл бидний бичиж байгаа Unicode ашиглавал зөв танигдана гэж байгаа. Саяны тэр арай л хэлж байгаа Unicode гэдэг тухайлбал яадаг гэж юм. За ингээд за энийг болохоор хичээл дээр та нарт бүр сайн тайлбарлаад өгье. За үндсэн англи энэ болохоор хайлт системүүд ингээд тайлбарлагдсан байна. Соёл урлаг, газар зүйн нутаг ингээд ийм зургууд гарсан байдаг шүү дээ. За Microsoft-ийн ойлголт аюул заал учруулж чадж байгаа хамгийн сайн зүйл бол Google Open Source хоёр юм. Ялангуяа хамтдаа байхдаа гэж одоо ийм хүн хэлсэн байна. Та нар таних уу гэлээ. Интернетээс олсон хуудасаа тэмдэглэх bookmark хийх гэж ярьдаг. За хэрв та нар веб хуудас олоод түүнийг ахиж хэрэглэн гэж үзвэл bookmark хийх хэрэгтэй гэж байна. Хамгийн цэгц муутай bookmark файлч шаардлагатай мэдээлэл бэлтгэхэд хайлт системс илүү төхөн байх болно гэж байна. Bookmark хийж үзээрэй та нар. Хийчихдэг үү? Сайн байна. За вирусны програм. За энэ ингээд Avira гэдэг вирусны програмын татгалыг үнэгүй энд байгаа. Энийг та нарлаа багш нь ингээд хамгийн муу програм. Хамгийн сайн ямар програм бэ? Одоогоор миний аюугаар бол надад бол Kaspersky зүгээр гэдэг юм аа. Нөгөө ингийн процессор нэг өндөр ачаалуулдаг. Өөрсдөө тэгээд автоматар апдейт хийж чинь үү? Тэгээ өөрсдөө апдейт хийж чинь. Сайн тий. За тэгвэл энэ дээр магадгүй та самсаргүй файлаа устгачлаа гэж бодъё. Гэвч тухайн файл нь маш хэрэгцээтэй байж энгийн delete бол
recast би юм уу? Одоо хогийн саунд байгаа. Аль ч эсвэл shift delete юм уу? Одоо empty recast хогийн саунд аль ч icon дээр маус хараа дараад энэ сонголтыг хийгээд одоо гарч ирэхгүй бол recover my files гэмээр програмыг ашиглаад үзээрэй гэж энд үнгүү татах линк нь оруулсан байгаа. Сэргээж байгаа файлаа өөр диск руу хуулвал сэргэх боломжтой гэдгийг бас анхаарах хэрэгтэй гэж байна. За уссан файлаа яаж сэргээх вэ гэж сая одоо би яриад байгаа тийм recover my files гэдэг. За ингээд янз бүрийн програмууд байдаг. Trial хэлбэрээр trial буюу одоо үнгүү хэрэглэх 30 хоног хэрэглэх энэ төр гэдэг. Өгөгдөл сэргээх програмуудаас ч ихсаа бол төлбөртэй төлбөргүй гэж хоёр байна. За өгөгдөл гэж бидний одоо янз бүрийн хэрэглэдэг. За та нарт нэг төсвөртэй хэрэглэхгүй л. За Pandora хамгийн мондог. Сайн бэ. Болж байна. За энэ дээр яхаа Pandora recovery өн төлбөргүй бөгөөд ашиглах хэлбэр өгөгдлийг сайн сэргээх чадвартай гэж байна. За яаж хэрэглэхийн зааварчилгаа тэгээд татан авах одоо линкийг оруулсан байгаа. Хэрхэн флашаас уссан файлыг сэргээх вэ гэж байна. Хэрвээ файл чинь флашаас уссан бол my file recovery-г одоо түүлээсээ ашиглан сэргээж болно гэж байна. Зарим тохиолдолд флашнд файл байгаа атлаа файл нь харагдахгүй байдаг тийм. Гэсэн мэтлэр хэмжээ нь болохоор яг байгаад идэг штеп. Энэ болохоор вирусээс бас болдог. Доор гаргаар хадгалагдах байсан файлыг фолдеруудыг бас сэргээж болдог. CMD лүүг ороод CMD гэдэг компьютерт янз бүрийн устгах магадлалтай файлын фолдер байдаг штеп тийм үү? Дараах командуудыг бичиж болно гэж байгаа. Флашныхаа PIE үсгээр тодорхойлогдсон эсхийг мэдээд бичнэ. Энэ нь болохоор флаш руу команд лайнаас орж байна гэсэн үг гэж байгаа. За энэ бүүтээр нь ороод шууд C-гэр бичсэн биш тийм бааз. За C-гэр зарим нь ойлгох бах уу? CMD рүү ороход стартараад очиод дараа шууд CMD гэрчээр гараад ирнэ. Тэр нь командаар сайн байна гэсэн үг. Чи урд нь ямар сургууль сурж ирсэн юм бэ? Чи яасан сайн мэдлэгтэй юм бэ? Би IT инженер хүн. Тэгээ англи хэл сурах гэж байж байгаа. Сайн байна. Мундаг. Бараг мэдээллийн технологи хичээл чи надад заагаад өгчих юм биш үү? Үгүй ах уу. За ингээд thank you. Болчлаа тий. За дараагийнхаа хичээлийг танилцуулах хичээл мэдээллийн технологи хичээл айгүй амархан ингээд хурдан дуусчаад идэв юм аа. За одоо тэгвэл интернет орчинд яаж ажиллах вэ гэдгийг харъя. За дараагийн хичээлээс болохоор бид шууд компьютер дээр өөрсдөө дагаад юм хийгээд явчих шүү. За. За интернет орчинд яаж ажиллах одоо бүгдээр мэдж байгаа л үү дээ. Надаас илүү. Надаар баг заалтгалдахгүй л үү. Гол нь сейфти шүү дээ тий. Аюулгүй байдал хэрэгтэй шүү. За интернет орчинд ажиллах YouTube-с ямар ч одоо програм ашиглахгүйгээр бичлэг яаж татах вэ гэж байгаа. За веб ашиглагч видео татахад таны веб хүчин Mozilla байвал илүү тохиромжтой. Хамгийн чухал нь таны компьютер Java програм суусан байх шаардлагатай гэж байгаа. За татах арга 1. За бид нэг фейс дээр одоо ер нь бол утсан дээр бол янз бүрийн фейсэс кино татаал янз бүрийн програмууд байдаг шүү дээ тий. YouTube download manager тэгэл одоо янз бүрийн програмууд байдаг. Утсан дээр бол асуудалгүй. Компьютер дээр болохоор яг янз бүрийн өгөгдлийн системээс шалтгаалаад янз бүр байгаа. За видео татах сайт таныг шууд одоо хөтлөнө гэж байгаа. За энэ дээр YouTube тэгээд янз бүрийн сайтын татах линкүүд тавьсан байна те. Эндээс харж агаад татаж болно. За татах арга 1 гэж байгаа. Энэ дээр болохоор яах вэ гэхээр гэхдээ энэ сайтын хувьд танд видео сайтын одоо сайтын хэмжээ 3 төрлөө сайтын хэмжээ сайзын. За тэгээд видео татах өргөгдөл нь View MP4 сонголтыг олгоно гэж байгаа. Харин одоо би та нарт олон хэлбэрээр татаж болохын сайтын нэг линк оруулъя. За линк нь одоо энэ доор байна. Энэ одоо шууд вебийн холбоос ирчихсэн байна. Энэ ногоорцсон байгааз. Энэ болохоор холбоос ирчихсэн, линкийн холбоос ирчихсэн гэсэн үг. Энэ тухайн видеог ямар за би линкийн холбоосыг багш нэглээ заагаад өгчээ. Линкийн холболт гэж яг юу юм бэ? За манай хин хэлээрэй. Наран гэрэл бол линкийн холболтыг бол мундаг мэднэстэй. Линкийн холболт тухайн одоо линк гэдэг нь одоо тухайн миний одоо үүсгэх юм уу яах гэж байгаа тэр нэг юг одоо бичлэг байлаа гэж одоо тэрийг л тэнд одоо тэддэх хавцны тэддэх юунд байна гэдгийг л зааж өгж байгаа линк гэж байгаа юм. Зөв. За эхлээд линкийн холболт хийхэд бол одоо бид нэр Word дээр үзнэлтэй дараагийн хичээл дээр Word програм дээр яаж ажиллах вэ үзэн явчихна. За линкийн холболт хийхэд бол эхлээд за түр байж байгаа.
За ингээд за бид нар линкийн холболт хийхэд бол ямар ч үед хэрэгтэй вэ? За эхлээд энд дараа сургуулийн сайт руу ороорой гэж. Тэгвэл би сургуулийн сайтын линкийг заавал хуулах шаардлага болно. За манай сургуулийн сайт нь хаана вэ? За эндээс би сургуулийн сайт. За ингээд сургуулийн сайт руу орчлоо. Дүндүр зураас газарчин.com гээд би энийгээ хуулчин копи гээд линкээ хуулчин. За саяныхаа хичээл рүү оръё. Энэ дараа сургуулийн сайт руу ороорой. Энийгээ би идэвхжүүлээд insert рүүгээ ороод hyperlink буюу гипер холбоос руу орно. За ингэнгүүт text to display тэ энэ дээр байгаа. Display name дээр болохоор энэ дараа сайт руу орох гэсэн шүү дээ. Address гэдэг дээр би саяны газарчин.com-ийн урлагийг паст хийчин. Тэгээд окей дарчин. Тэнгүүт доогоор нөгөө цэнгэр зураастай шууд линкийн холболт үүссэн байгааз. За би гараас болохоор контрол даржгаад маус нэгээрээ дарахаар нэг хуруу гарч ирээд байгаа зү. За ингээд шууд миний линкийн холболт үүсцээ сая. Ингээд гарч ирэх хэвээр. За энэ би хичээл болгон дээр энийг ашигласан байгаа шүү манай хүмүүстээ. Хичээл болгон дээр би шууд цэнхэр ингээд доогороо зураастай юмнууд байгаа. Тэн дээр та нар гараасаа контролоо дараад маус нэгээрээ төвшчээрэй. За одоо жишээлбэл энэ дээр байна. Жишээлбэл энэ сайт гэдэг энэ дээр байна. Түрүүний Java гэж байсан тий. Өөр айгүй олон энэ видео татах сайт энэ төргээд дандаа энэ програмуудын линкийг холбогдсон байгаа байдал шүү. Тэгээ өмнөх эхний лекц 1 2 дээр ч гэсэн байгаа шүү. Эдгээр дандаа линкийн холболт хийсэн байгаа гэсэн. За ингээд бид нар интернетээс ингээд татах аргуудыг бол бүгдээрээ мэдж байгаа хөө их хвчлэн. Mozilla Firefox ашиглан за YouTube download manager энэ төргээд мэдж байгаа байлгүй дээ. За энийг одоо ярих байли. Дараа нь энийг зүрх хичээл дээр өөртөө шууд татаж үзээд хийгээд явчаа. Одоохондоо өөр юм үзээ явчих. Энэ лекцэг үзээ. Одоо лекц үзээрээ заримийнхан залхуу үрж байгаа гэж бодож байна. За түр зөрөө. Багш нь ажлын утас дагуулж байна. Түр үлээж байгаа. За ингээд сургуулийн сайт руу орчлоо тий. За энэ сургуулийн сайтанд бас хэрэгтэй програмууд байгаа. За энэ дээр юу байгаа гэхээр програм хангамж гэдэг холбоос дээр дараад үзсэн сүмөрөө. За энэ дээр болохоор програм хангамж. За Office 2000 байна. 2010 тий. PS одоо SBS 20 гэж байгаа. Photoshop 3CS 3 байна. За SBS 20 гэдгийг татаар аваарай. Багш дараа нь энэ дээр энийг хичээл орно. Судалгаа шинжилгээний програм байгаа. Интернет download manager байна тий. Зээ өөр чинь X-Lite, K-Lite за TeamViewer гэдэг энийг татаад авчаарай манайхаа. TeamViewer-ыг яагаад татаж авах гэж байгаа юм бэхээр дараа нь та нарын одоо компьютер дээр янз бүрийн асуудал гарах юм бол TeamViewer буюу дэлгэц алсын зайнаас чиний компьютерийн дэлгэцийг компьютер чи багш нь удирдаад компьютер дээр чи янз бүрийн одоо апдейт хийж болохгүй эсхийг үзнэ гэсэн үг байхгүй юу? TeamViewer гэдэг програм. За Avira за Nova програм гэж бас үүдээ манай анхны одоо 2010 онд анх цахим хичээлийг сургалтыг эхлүүлж хат Nova програмыг бид нэр ашиглаж татаж авч ийсэн. За бинараар байна. Нөө задлагч файл шахагч програм байгаа шүү дээ тий. 6432 битээрээ татаж авахар байгаа. За ингээд ямар ч оюутанд хэрэгтэй програм хангамжууд энэ дээр байгаа. За дүнгууд нөгөө умс дээр ч бас програм хангамжууд байгаа шүү дээ. Умс дээр програм хангамжууд байгаа. За умс дээр ямар програм хангамжууд байгаа юм бэ гэсэн чинь Java байна, Flash Player байна, Office 2000-аар WinRAR 6486-аараа байна. Умс дээр. Тэгээ энэ оюутны гарын авлагыг ашиглах одоо энэ юун те удирдлага мэдээллийн системд яаж ажиллах юм бэ? Тэр гарын авлага байгаа. Ингээд татаад програмууд бас үзчихээрэй. За. Өөрчлөлт багш нь. За ямар ч эхний ээлжинд ингээд за одоо ингээд юу вэ? Асуух юм юу вэ багшаасаа? Дараагийн хичээл дээр за